үүнтэй холбоотойгоор бужоо дэвтэр хөтлөгч Сүндрига студид орж байна. Яа. Сайн уу? Сайн уу? Ямар үзэсгэлэн дэм харагдаж байна. Хөөх юм аа. Яг л бужоо. За тэгэхээр бид өнөөдөр бол бужоо дэвтэрний талаар манай Сүндэр бол бужоо дэвтэр хөтлөгч байгаа. Тэгэхээр миндөө чихвчээ өөртөө тохируулаад зүвчээр ингээ багсгаж болно. Тэг ингээд татаад ингээд бүр ингээд өөртөө тааруулж болно. За тэгээд микрофоноо өөртөө татаад суучих. Яг зөв. За өглөөний мэндийг хүргэе. Өглөөг яаж эхлүүлж гин өөрийгөө танилцуулаад гурлаа яриандаа оръё. Намайг Сүндэр гэдэг. Микрофон энэ чинээс нэрч байгаа. Микрофон болж байна уу манайха? Энэ нөгөө ингэдэ. Микрофон чи эндээсээ ярьдаг гэж бодож штэ. Тэгвэл энэ талаасаа ярьдаг байхгүй. Тэгэхээр ингэ гэсэн үг. За намаа маань босоод янзлаад өч хэдүүлээ төр үлээж. Зүйтэй. Тэгээд жоохон доошлуулчих намнаа. Яг зөв. Сандлаа жоохон урагшлуулчих минь дөө. За өглөөний минь хүргэе. Өөрийгөө танилцуулаад гурлаа яриандаа оръё. За намайг Сүндэр гэдэг. Би одоо Дархуул аймгийн 9-р сургуулийн 10-гийн ангид сурдаг. За. Хичээл хэрэг байна да. Хичээл үү гайгүй. Гайгүй л энэ. Одоо амралт болцсон гайгүй. 9-р сургууль гэсэн үү? Хэддүгээр анги гэсэн бэ? 10-гийн. 10-гийн. Бүргийн юм уу те? Ер нь анх одоо хэдүүлээ нөө бужоо дэвтрийн талаар ярина. Тэгэхээр хизээнээс хэдэн жилийн өмнөөс ч гэдэг юм уу ер нь яаж энэ бужоо гэдэг дэвтрийг мэдээд хөтлж эхэлсэн болоо? Нөгөө ковидын үе байсан байхгүй юу? Тэр үеэр хийх юм нэх байхгүй гэртээ ганцаараа ч юм уу тийм үедээ уцаа ингээл ухаал суугаад идэв штэ. Тийм үедээ харин тэр үедээ нэг юм TikTok-оор үзсэн байхгүй юу? Бужаа хөтлж байгаа хүн хараад тэгээд Pinterest app-аас орж агаад ингээ хайж үзсэн чи амар гой юмнууд гарч ирээ надад амар таалагдаад. Тэгээд би хийж үзсэн. Тэгээ амар гой санагдаад тэгээд ер нь бол өдөр тутмын зуршил болсон. Тэгэхээр яг ковидын үеэр хүмүүс маш олон зүйлийг эхэлсэн байдаг. Зарим нь одоо сонирхлоо, зарим нь бизнесээ эхлүүлсэн. Яг хүн нэг ганцаараа байгаад нэг хийцгүй байх үедээ их юмыг олдсон юм шиг санагддаг. Тэгэхээр бужоо дэвтэр гэдэг ер нь яг юу гэсэн үг юм бэ? Одоо англиар хэлэх юм бол bullet journal гэж ярьдаг. Тэгэхээр энэ нь одоо яг ямар нэршил байгаа дээ, ямар хөтөлбөрөг одоо бужоо дэвтэр хөтэлж гин гэж ойлгож болдго юм болоо. Ер нь бол бужааг хөтлөхтэй бол ер нь нэг тийм хөвшмөл ойлголт нэх байхгүй юм шиг байна. Тийм. Одоо бужоогийн талаар одоо юу гэдэг одоо 10G тий 11 хүүхдийн хувьд одоо бужоог яаж хөтлж чинь тий өдөрт болгон тохиолдог юмнуудаа бас бичиж болж гин өдрийн тэмдэглэл шиг ашиглаж болно. Тэгээ нэг бол ингээд өөртөө нэг муухай мэдрэмж төрсөн, сайхан мэдрэмж төрснөө бас тэмдэглэж болдог. Тэгээд тэр нь надад бас амар таалагддаг л та. Бидний үе чинь нөгөө тэмдэглэлийн дэвтэрл гэж их байдаг байсан юм да. Тэгэл тэмдэглэлийн дэвтрээ одоо уншихаар жоохон хичээдэг дээ шүү дээ. Тэгэл нөө би ингээл одоо тэмдэглэлийн дэвтрээ уншихаар зүгээр та нарт сонирхуулаад хэлж байгаа шүү дээ. Ингээл найзтайгаа муудсан, эсвэл одоо нэг юм драма болсон гэл тэр намааг ингэж гомдоолоо, инглээ аав ээж намааг ингэсэн тэгсэн гомдоосон, ийм бэлэг авч өгсөн, баярлуулсан гэл иймэрхүү зүйлсийг л их бичдэг байлаа л да. Тэгэхээр энэ одоо бужоо дэвтэр болоод бидний үеийн нөгөө тэмдэглэл хоёр юугаараа илүүтэй ялгагдаад байна. Илүү төлөвлөгөө тал руугаа байгаад байна уу? Ер нь бол тийм. Бужаа дээр болохоор ингээд зураг ч юм уу те өөрөө ингээд дуртай зүйлийг ингээд хийж болно. Тэмдэглэлийн дэвтэр дээр бас ингээд ялгаагүй л те болно. Гэхдээ миний бодлоор бол энэ бужаа нь болохоор илүү олон зүйлийг ингээд өөр юм хойлоор ингээд хийсэн ч гэсэн болд юм шиг санагддаг шин. Тэгэхээр Сүндрийн маань хувьд анх бужоо дэвтэр хөтлөөгүй байсан хөтлсөний дараа ер нь ямар эерэг өөрчлөлтүүд амьдралд нь аль эсвэл нөгөө хувь хүн талд нь гарч ирсэн бол надад бол цагийг зөв зохистой өнгөрүүлж чаддаг болсон юм шиг санагдав. Тэгээс ингээ бүтээл сэтгэлгээгээ хөгжүүлж чаддаг болсон юм шиг санагдав. Тийм. Ер нь л нэг тийм өгөөл. Цагийг зөв өнгөрүүлнэ гэдэг нь юу хийж ин да? Сүндрээ. Одоо бид нар болохоор цагийг зөв өнгөрүүлэхгүй байна гэхээр ингээд уцаа ухаал зургт үзэл суугаад идэв штэ. Тэгээд дэвтрээ ингээд нэгээд ингээд зурах ч юм уу тэр чинь ингээд надад бас хэрэгтэй. Бас цагийг ингээд төлөвлөж сурна. Ер нь бол нэлээд хэрэгтэй тий. Одоо бужааг ашиглаж эхлээд одоо чиний амьдралд хичнээн бужаа дэвтэр үрч дуусгаа тий.
мэдээж хэрэг чинь бас ковидоос хойш гэдэг чинь баг гуух заагаад байна шүү дээ. Ер нь бол 1-2 бол дэвтэр байгаа. Одоо 3 дахь дэвтэр дэгэрсэн байна тий. Юу яадаг юм уу Сүндрээ одоо нөө бид нар чинь мэдхгүй болохоор илүү сайн лавшруулж асуугаад байгаа юм л да. Магадгүй бас үзэгчд мэдхгүй ч хүмүүс байж магадгүй тий. Тэгэхээр энэ нь болохоор яг ийм бужуу дэвтэр гээд зориултын дэвтэр байдаг юм уу эсвэл энийг зүгээр энгийн дэвтэр авч агаад бужуу маягаар хөтлөх боломжтой байгаад байдаг юм уу? Ямар учиртай болов? Боломжтой л гэсэн. Ямар ч лсэн ийм бужаагийн нөгөө яг энгийн дэвтэр нь болохоор цэгтэй байдаг байхгүй юу? Гэсэн цэгтэй дэвтэр нь бас олдоогүй л дээ надад бол. Тэгээд энгийн дэвтэр дээр хөтөлцсөн. Тэр нөгөө нэг цаасан дээр нэг юм цэгтэй нэг гадуур дэвтэрнүүд байгаад идэг. Тэрийг ерөнхийдөө бол бужаа дэвтрээр хөтлөх боломжтой гэж. Тэр нь зориултын дэвтэр нь. Зөв. Чи үзэгчтэй миний дөө нэг ганц хоёрыг харуулах ямар ч байсан дэвтрээ аваад ирсэн юм чи нэг ихний нүрийг юм ч юм уу тий харуулах боломжтой нэг иймэрхүү маягаар би одоо хөтэлт юм гэдэг байдлаар тий. Ийм байна. За Monday. Айгуу энэ нэрээ юу юм биш үү? Ямар юм юу гэдэггүй гоё creative. Маш гоё харагдаж байна. Бүтээлч харагдаж байна. Тэгээд ийм нэг ийм эерэг мэдрэмжийг өгч байна. Зүгээр нэгт хоёрт гуравт гээгүй тэр одоо өдөр болгоны цаана нэг юм гоё зурагт зурцсан ч байна тий. Тэгтээ дахиад тарыг. Чи хүүхэлдэйн кино мино ч юм уу дуртай хүүхэлдэйгийн тухай бас ярьж ингээд болоо ингээд зурж мураа. Энэ нөгөө Японы Ghibli студио нэ. Тийм ээ. Тэгээ ер нь бол зурдаг охин байна тий. Тэгээ зурдаггүй хүн бол бас зурахгүй байхгүй. Тэгээ зурдаг юм байна. Тэгээ ер нь энэ одоо манай бужаа байгаа шүү дээ тий. Тэгээ энэ дээр болохоор ямар хөтлөлт хийвэл ер нь зүгээр байдаг юм бол тий. Одоо юу гэдэг одоо дөнгөсөө би харлаа л та нөгөө Monday. Тийм ээ. Тэгээ Tuesday тэгэл Wednesday идэргээл явд юм байна. Өдөр нь тий. Тэгвэл одоо нөгөө дөнгөж эхэлж байгаа юм чинь тэгж явдаг юм уу? Одоо тэрэн дээр гол зүйлүүд одоо би өөрөө мэдэхгүй байна уушлаарай. Яг гол зүйлүүдээ бичээд явчихд юм уу? Одоо тэгээ тухайн өдөртөө хийх ёстой ч гэдэг юм уу? Тийм ер нь болно. За. Одоо тэр өдөртөө хийх чухал зүйлсүүдээ бичээд тэмдэглэжвэл дараа нь мартсан ч гэсэн харахад амар. Эсвэл бүр ингээд нөгөө дэлгүүр явхад юу байдаг штэ юмнуудаа мартсан ч юм уу. Тийм юмнаа бас харж болно. Тэр бас амар чухал санагддаг штэ. Одоо ингээд юу яаш штэ дэвтэр хөтлж явах дундуур тийм хаяа ингээд дэвтрийг хөтлөхгүй байх, мартах гэдэг юм уу тийм эсвэл орхигдуулах тийм зүйлс болж исэн үү? Одоо чи ковидоос хойш бас бага хугацаа өнгөрсөн байна. Тэгээд энэ тууштай байх гэдэг нэг зүйл байгаад байна тийм. Заримдаа нэг жоохон залхуурах ч гэдэг юм уу, орхигдуулах үе байсан уу? Байсан бол яаж буцаж одоо эргэж ирсэн бэ? Өрсөртөөс үснэ. Мэдгүй нэг мартаад тэгснээ дараа нь сүүлд нь дэвтрээ олоод харсан чи би чи энэ хідэн сар юу хийжсэн юм бэ гэдэг. Тэгээд хийгээд буцаад эхэлдэг. За одоо ингээ бужаа хөтэлдэг хүн байна шүү дээ. Бужаа хөтэлдэг бит хоёр шүү дээ. Тэгээд аахгүй. Тэгээд бужааг яг ингээ хөтөлснөөрөө одоо чинь 10 дугаар анги 10G анги шүү дээ. Тэгээд 10G анги болон за тэгээд ер нь 10 дугаар анги өөрийнхөө үе тэнгийнхний хувьд бужаа хөтэлдэг хүн хөт маань ер нь бол бусдаас яг юугаар ялгарч чадчихээн гэж ер нь анзаарч байна. Одоо чинь яг бодиттой тий хичээл дээр ч юм уу тий хичээл дээр ч юм уу тий би нэг мэдсэн чи хичээл дээр цорцсон ч гэдэг ч юм уу. Гэх мэтлэн зөв. Илүү юм хэцэгцтэй ч юм уу тий. Тийм болдог шүү дээ. Ингээд хичээлийн дэвтрээ илүү ингээд бусдаас илүү гоё хөтөлж мөтлөөд байд юм шиг санагддаг. Тийм багш нар бас тэрэнд нь ингээд амар дуртай байдаг. Илүү зэгцтэй гоё болгосон байна гэд багтах талбай. Бужаатай холбоотой. Тийм байна тий. Ангийнх нь ер нь одоо бас нөлөөлөл аваад яг ийм бужаа дэвтэр хөтэлдэг бас хүүхдүүд гарч ирж гин үү? Найзууд нь ч юм уу, байрны найзууд нь ч юм уу тий. Одоогор бол байхгүй байгаа. Одоогор байхгүй байна. Сүндэр маань ер нь юу хобби сонирхол ер нь юу хийж гин том болоод ямар хүн болъё гэж боддог вэ? Мөрөөдөл нь юу вэ тий? Тэрний талаар бас бидэнтэй үзэгчтэйгээ хуваалцаач. Одоогор миний хийж байгаа хобби бол ингээд зураг, шүлэг унших, дуулах гээд байгаа. Тэгээд дээр нэмдэг би одоогор саяхнаас эхэлж ингээд YouTube дээр бичлэг хийж эхэлсэн. За. Тийм тэрийгээрээ бас явчих байх гэж бодож байгаа. За ямар юуны талаар бичлэг хийж байна да? Ер нь лайфстайл. Амьдралын одоо тийм хэм маягийн талаар бас гоё бичлэгүүд хийж эхэлж байгаа юм байна. Ер нь хэм маягт бол баригдахгүй юм шүү дээ тий. YouTube-ээс тэгээд эхлэлүү үйлчлэе гэсэн үү? Эхлүүлэх гэж байгаа гэсэн үү тий? Эхлүүлсэн байгаа. Эхлүүлсэн байгаа. Ер нь нууц ушрал нэр нь юу вэ?
Сүндэрлэл гэдэг. Би хэлэхэд жоохон хэцүү Зүгээр. За маш хөөрхөн ондоо божоо дэвтэр хөтлөгч Сүндэр маань бас бидэнтэй ярилцлаа. Тэгээд божоо дэвтэр гэдэг нь ерөнхийдөө bullet journal буюу тэмдэглэл төлөвлөгөө, зорилго, зэрэг санаа бодлыг нэгд ороодоо хөтлөх зорилттой тусгай дэвтрээ. За дэвтрийг зураг болон илүү юм чамин байдлаар хөтэлдэг ийм зүйл бол сүүлийн жилүүдэд нэлээд юм тренд болоод байсан. Тэгээд нэг төлөөлөл болох Сүндэртэй сурлага хөтөлмөрийн өндөр амжилт хүсье. За тэгээд мөн сонирхлынхаа дагуу хийж байгаа YouTube одоо бүх зүйлд нь амжилтыг хүсье юм да. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.